Нойргүйдэл сэтгэл заслын эмнэлэг нь стресс, нойргүйдэл, сэтгэл гутрал, мэдрэлийн ядаргаа, донтолт, сэтгэл хямралыг, сэтгэл заслын эмчилгээ, сэтгэл тайвшруулах эмийн эмчилгээ, ядаргааны эсрэг дархлааны тогтолцоог бэхжүүлэхэд шаардлагатай дусал, витамин, олон төрлийн булчин сулруулах физик эмчилгээ болон нойргүйдлийн эсрэг альфа стим аппаратаар хавсран эмчилдэг, мөн үзлэг зөвлөгөө өгөх, ганцаарчилсан уулзалт хийж, сэтгэл зүйн тестээр оншилдог анхны нойргүйдэл сэтгэл заслын эмнэлэг юм. Тус эмнэлэг нь өдрийн үйлчлүүлэгчид болон хэвтэн эмчлүүлэгчидтэй ганцаарчилсан хосын хүүхдийн бүлгийн сэтгэл засал эмчилгээг хүртээмжтэй хүлээгдэлгүйгээр үзүүлдэг ба төрөлжсөн нарийн мэргэжлийн эмч сувилагч нар сувилахын тусламж үйлчилгээг дуу чимээ багтай аятухтай тайван орчинд үзүүлж байна. Манай эмнэлгийн энэ хоёр дахь салбарын гол үйлчилгээ нь юунд вэ гэхээр амбулаторийн эмчилгээ, оншилгоо, зөвлөгөө бол өгнө. Өдрийн эмчилгээ бол явагдана. Физик эмчилгээ явна. Smart Pulse дэвшилтэй технологиг ашиглан стрессийн төвшин таны яг үндсэн биеийн болон сэтгэл зүйн хувьд стресс хэр төвшөндөө байж байгаа. За мөн мэдрэлийн ядаргаа, нойргүйдэл, за мөн зүрх судасны үйл ажиллагааг технологи ашиглан та бүхэндээ оншилдог болсон байна. Тус эмнэлэг нь хоёр дахь салбараа нээж үндсэн эмчилгээ үйлчилгээнээс гадна нотлохонд суурилсан шинэ дэвшилтэт технологи нэвтрүүлэн Max Pulse аппаратын тусламжтайгаар 3-5 минутанд биеийн стресс, мэдрэлийн системийн тэнцвэр, ядаргаа хэмжиж онцлог аппаратын үйлчилгээ оншилгоо хийж эхлээд байгааг онцлон болгоё. Таны сэтгэлийг зовоож байгаа стресс, нойргүйдэл, мэдрэлийн ядаргаа зэрэг асуудлаа бүрэн шийдэж, сэтгэл санаа болон бие махбодын эрч хүчээ эргүүлэн авч амар амгалан мэдрэхийг хүсвэл өөрт ойр байрлах салбарт хандаарай.